Очиж тээвэр тавъя. Хамт олон за танаа ингээд хариуцж ажиллаж байгаа тээвэр түвшилгээний бэлдсэн. Дарга, ахлахууд, албаарч ингээд санаачлаад ингээд нэг алба багч гэртээ болгоё гэдэг санаачлал гаргаа. За тэрийг утлаараа тэмцсэн. За тэгээ үйлдвэрчний эмнэлгийн хорооноос болон зорчигч тээвэр тавна гэх юм шиг аж ахуйн тус үйлдвэрийн газар хамтаад үржиж ингээд бүрэн тавилгатай ингээд Монгол гэр өгч байна. Тэгээ одоо цаашдаа өөрөө хичээгээд өргөө цагаан гэр чинь дандаа өөдлөн дэмжиж явах болтугай. Үр хүүхдэн дандаа өнөр өвтгөн сайн сайхан явах өрөөд өргөөд энэ хадаг сүг өргөө гэр тавилгатай гэрийн амтны хүлээлгэж өгөө. Алган сарны доор.